Миний нэрийг Шадар сүрэнгийн Отхон Улзый гэдэг. Энэ удаагийн орон нутгийн иргэдийн урлын сонгуул дээр Үсгэл аймгийн Мөрөн хоттой 1-р баг дээр ардчилсан намаас нэр дэвшиж байгаа, нэр дэвшигч байна. Нэр дэвшиж байгаа одоо үндсэн зорилго маань бол ээлтэй Мөрөн хот, эко Мөрөн хот тэгш хүртээмжтэй төрийн үйлчлэгэн төвжрлгүй явж байгаа. Тэнд амьдарч байгаа хүүхдүүд нь сургууль цэцэрлэгтээ ая тухтаа очиж суралцдаг. Тэнд амьдарч байгаа хүмүүс нь ажилтаа орлоготой байх тэр бүх боломжуудыг авчрахын төлөө энэ хөгжилд гүүр болохын төлөө өөрөөхөө сурсан мэдсэн зүйлүүдийг мөрөнчүүдтэйгээ хамтдаа хэрэгжүүлнэ. Миний үндсэн давуу тал бол програм хамгийн инженер, олон нийтийн бодлогын чиглэлээр би мастер хамгаалсан, англи хэлтэй, хятад хэлтэй. Тэгэхээр Хөвсгөл аймгийнхаа Мөрөн хотыг зөвхөн Мөрөн хот гэлгүй Хөвсгөлийг олон устай харилцах харилцаан дээр нь бол гүр болж чадна гэдэгт бол бүрэн дүүрэн итгэлтэй байна. Тэгээд эргэж сонгогчд та бүхэн итгэлээ надад дэмжлэг болгож өгөөрэй. Та бүхнийхээ дэмжлэгийг би зүтгэлээр хариулах болноо.